За 8:41. 9-өөс орох хэвээр хоцорч байна. Өө тэр X-од юу гэдэг нь. Ерөнхийдөө бол хоцролтой, ангийн багш уурлалтай, Оюу байхгүй. Оюу байхгүй, оюу 30 минут үлдээсэн гэсэн. Би бол энэгээр дээд Оюугийн жишээ нь бас хоцорсон. Аа дуудаад ирлээ. Оюу ирж. Чи анда манайха зүг рүү ч. Хаглагыг нь аваад. За үндэсний ёсоор Оюу ирлээ. Бид ер нь бол хоцорсон. Хоцролын байцаарх нь чанга дуугарч хэвээр. За нэг тулга байна. Дандагийн тулга. Ганцаар яриад байгаа юм мал юм чи. За тэгээд энд нэг энэ эргүү бүдүүн биз дээ ямар ч ажилгүй хөвчээсэн аргагүй. Найрал дуун дээр цолгоо. Хаанаас энэ тийм давхар хоёр сууна. Шогоо байна. Энэ дээр нь язгуур үзэл юм уу даа. Энэ ер нь бол дэлдэлт бол аймар байна. Влог. За ер нь бол жоохон хоцорсон болохоор асуудалтай байна. EMC-гээс гоё юм авчихлаа. Оо, X бол хүлэхэд хөл хүчсэнгүй үжлээ. Яа! Тэр их ороод. Оо тийм уцаа. Oh, what the fuck? Уцаа өгч болох юм уу? Яг ч юм. Бичлэг хий. За. Оош. За доороо ирлээ. Манай цэргүүд байна. Манай муутай идэгсөө. Алан энэ ингээд охидууд байна. Дуучид манай хамтлаг дуучид. Мөнгөний найз гэн нүрээ нууж байна. Учир нь тэр зөвхөн мөнгөнд л зориулагдсан. За манай хоёр хос аа. За манай кари Төвшөө. За манай төхөөрөмж налдаг болон ээж минь. За манай Болдгоо бол угаасаа нэг цэрэг шиг л харагдаж байна. Ээ, болтоо. За давхар хоёр нүрээ будаж байна. Манай ангийн капитан түрүүн жоохон ууртайсан. Түрүүний влогон дээр кат надад байна. За манай язгуур урлагийн охидууд. За тэр хөтлөгч хоёр хөтлөгч байна. Тэмүүжин Нэгүүлээ. Энэ өмнөх ангийнхан гарч ирж байна. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Урлагийн өрсөлдөлтөд орох гэж байна. Ангийн багш маань явж байна. Хөхөрөө далдаг болон маань. Цэргүүд. Йоо чих дүнгэнээ тийш..